Монцаа агентлаг мэдээлж байна. Монгол улсаас бүгд найрамдах хэд дард улсад суугаа онц бөгөөд бүрэн эрхэт элчин сайд Ганхууийг 6 дугаар сарын 19-ний өдөр бүгд найрамдах хэд дард улсын Өвөр Монголын өр төсөх орны Ардын засгийн газрын тэргүүлэгч Буу Шаолин те Бээжин хотноо уулзав. Монгол улсаас бүгд найрамдах хэд дард улсад суугаа элчин сайд Ганхууийг 6 дугаар сарын 21-ээс 24-ний өдрүүдэд бүгд найрамдах хэд дард улсын Өвөр Монголын өр төсөх орны Сэхэ, Үлзий бомт, Баянур хотод тус тус ажиллав. Ажлын альчлалын хүрээнд Сэхэ бомтын үйл ажиллагааны нөхцөл байдал, Үлзий бомтын бүтээн байгуулалтын явцыг үзэж танилцав. Элчин сайд Ганхууийг хятадын соёл, спорт, аялал жуулчлалын яамны холбогдох ажилтнуудыг 9-р сарын 9-нд элчин сайдын яамд хүлээн авч уулзаж, хятадын зарим мужид аялан тоглох концертын бэлтгэлийг хангах ажлын хэсгийн нэгдсэн уулзалтыг хийж, Монголын талын дуулал соёл урлагийн тоглолтын багийг Өвөр Монголын өр төсөх орон, Хөхнүүр, Шинжаанг уугрын өр төсөх орон зэрэг муж хотуудад концерт тоглуулах талаар санал солилцов. Монгол улсын гадаад харилцааны яам бүгд найрамдах хэд дард улсын Шинжаанг уугрын өр төсөх орны Ардын засгийн газар хоорондын хамтын ажиллагааны ажлын хэсгийн 2-р хуралдаан 9-р сарын 19-ний өдөр өрөмж хотноо болов. 2007 онд байгуулснаас хойш хуралдаагүй байсан энэ механизмыг 12 жилийн дараа инхүү сэргэж хуралцсан байна. Нийслэлийн налах дүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас ирүүлсэн хятадын зарим муж хот дүүрэгтэй харилцаа тогтоох хүсэлт Хөвсгөл аймгийн Мөрөн хотын засаг даргаас Леони мужийн Дандуу хотын төлөөлөгчдийг 8-р сард Монгол улсад хариу альчлал хийхийг урьсан загтал Дархан Уул аймгийн Дархан хот Хөхнүүр мужийн Алтан Дэлхийн хотын хооронд найрсаг харилцаа хамтын ажиллагаа тогтоох тухай харилцан ойлголтын санамж бичгийн төсөл зэргийг боловсруулж холбогдох арга хэмжээ аван ажиллаж байна.